Newcom Group-ийн 2004 онд үүсгэн байгуулсан Clean Energy компанийн салхид салхин цахилгаан станцыг та харж байна. Урьдчилсан барилгын ажил 2011 онд, үндсэн барилгын ажил 2012 онд эхэлж 2013 оны 6 дугаар сард энэхүү салхин цахилгаан станц ашиглалтанд оржээ. Нийт 122 сая америк долларын хөрөнгө оруулалтын 30% буюу 37.5 сая америк долларыг хувьцаагаар, 70% буюу 84.8 сая америк долларыг жилийн 6.5% хүүтэй 14 жилийн хугацаатай зээлээр бүрдүүлсэн байна. Монголын анхны их чадлын дамжуулах сүлжээнд холбогдсон салхин цахилгаан станц болсон бөгөөд анхны хувийн хвшлийн салхин станц болох салхид салхин цахилгаан станц нь 50 мегаваттын хүчин чадалтай жилдээ 169.6 сая киловатт цаг эрчим хүч үйлдвэрлэдэг. Салхид салхин цахилгаан станц нийт 31 ширхэг салхин турбинтэй. Турбин нь 80 м-ийн өндөртэй цамхаг, бус бүр нь 40 м-ийн урттай 6.2 тонн жинтэй уран далбаанаас бүрдэнэ. Бүтээн байгуулалтын үед ажиллаж байсан 3500 гаруй хүний 95% нь Монгол инженер мэргэжилтнүүд байжээ. Харин ашиглалтын үед 45 хүн байнгын ажиллаж байна. Өнөөдөр салхид салхин цахилгаан станц 1 кВт цаг эрчим хүчийг 9.5 центээр борлуулж байгаа бөгөөд эх 25 жилийн туршид тарифын үнийг өөрчлөхгүй. Харин нүүрсээр ажилладаг дулааны цахилгаан станцын тариф 1 кВт цаг тутамд 7-8 цент байгаа бөгөөд цаашид өсөх хандлагатай. Салхин сэргээгдэх төдийгүй байгаль орчинд хор хөнөөл хамгийн бага эрчим хүчний их усрын нэг юм. Түл шатаах шаардлагагүй, хүлэмжийн хий ялгаруулахгүй, хорт хаягдал гаргахгүй учраас дэлхийн дулаарлыг бууруулахад үнэмлэхүй хувь нэмрээ оруулах юм.